Хэнийг шүүхтэх? Та юу яриад байгаа юм те ах? Энэ хажуудсан сууж байгаа хөөхөн бор хөөх шүүхтэх гэлээ гэж шít. За. Сайн байна, сайн байна та. Сайн сайн байна. Оо юу та хоол мол аваагүй юм уу? Та юу идэх юм? Зүгээр зүгээр зүгээр. Наад энэ хажуудсан сууж байгаа шүүх мөх гэд юу яриад байгаа? Үгүй ямар ч шүүх цагтаа байхгүй шүү дээ. Хоёлоо ярьд тохироо үстэ. Ах би энэ даймаг шүүхтэх гэлээ гэж байна. Тэг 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 шүүхэд өг өг. Би ч гэсэн та нарын ажлын хөнгөвчлүүдийн шүүхтэй холбоотой энэ бичиг баримтыг аваад ирлээ. Үзэж болно шүү. Үгүй ямар ч хэрэггүй шүү. Танаа хүмүүс чи өрөнд орондоо. Дарга чинь шоронд орондоо. Бугаа байж та. Даймаг бол яг хоо гэрээнийхээ үргээ биелүүл өгöd үдээ. Захан захиргааны хэргийн шүүхээр ороод тэгээд нөхөн төлбөртэй болт. Хоёлоо яриад тохирсон шүү дээ. Хоёлоо даргын өрөөнд ярьсан юм шүү дээ. Ярьсан шүү дээ. Тендер бүдлэн тулж чанаргүй компанид мөнгө өгсөн албан тушаалтнуудад эрүүгийн хэрэг үүсдэг юм шүү дээ. Хөөе. Чи ойлгож байна уу? Эрүүгийн хэрэг шүү дээ. Аа? Та дор дарга чи шоронд орно. Чи хамсаат нь ялаавна. За, мэд юу удагдчих юм? Шаха энэ хараа шинээр ажилд орсон. Юугаач мэдэхгүй. Чи хийж. Аа? Уяцаа. Юу чи? Чи зүгээр гүлэг болно заа юу? Аа? Та нар гүлэг болно ш. Аа юу яаж байгаа хаа? Энэ ойлгож байгаа. Яа, хабис яг ойлголоо. Яг ойлгосон. А тэг ойлгосон бол тэг юу хийхээ мэдэж байгаа юм байна шүү дээ. Тийм ээ? Мэдэж байгаа. Алмаг яах вэ? Явж явж над энэ чи чиний над нэг үлэн сангас чинь болцсон юм шүү. Үгүй шүү. Ахаа ингээ эрдэнэ. Хоёлоо эндээс гараад одоо алмаг зохицуулж заа. За. Тэний дараа би чамайг яах шүү дээ. За. Ахаа одоо бид нэг ингээ зохицуулж идэх тхүү. Тэгшээд ёо. За байж юу? Ма. Аав та. За. Наач нэг реклам шин заяа. Одоо ёо. Явал та. За. За яа. Тост.